Инновацийг та юу гэж ойлгодог вэ? Энгийн нэг жишээ хэлж өгье. Голын нэг захаас нөгөө эрг үртэл моторт зав болон сэлүүрт зав байлаа гэж бодоход үзэгч та алийг нь сонгох вэ? Ихэнх хүмүүс моторт завыг сонгодог. За яагаад гэвэл цаг хугацаа, орон зай, бүтээмжийг ихсэгдэг. Дээрээс нь бидний амьдралыг хялбарчилдаг. За энэ бол инновац. Инновацийн эрхлэл нэвтрүүлгийнхээ энэ удаагийн дугаараар би манай улсын хөнгөн үйлдвэрийн салбарт нэвтрж байгаа инновацийн тухай үзүүлэх болно. Дэлхийн нийтээр өнөөдөр хоньны ноосны өвөрмөц шинж чанарыг эрдэмтэд нээн илрүүлсээр байгаа. За жишээлбэл джинс шиг харагддаг болон агшин зур цэвэрлэгддэг хоньны ноосон даавуу одоо бүтээгдэхүүнийг хийж байгаа бол манай улсад зузаан, нимгэн хоньны ноосон даавуу за мөн инновац шингэсэн цэмбийг үйлдвэрлэж байна. Монгол хүнд малын хүч, Монгол гэрт үдээрийн хүч их. Бид хонин сүргээ өсгөж бүхий л ашиг шимийг нь амьдралын хэрэгцээ, ая тухтай байдалтай ашиглаж ирсэн эсгий турхтан. Харин өнөөдөр Монгол улсын ноос боловсруулалтын технологи улам бүр сайжирч, үн цэн нь дээшилж байна. Хонин ноосноос ноолур гэж хэмээн ялгсан. Тэр нь бол энэ гол төлөвийн говийн бүс Зүүн аймгийн хоньны ноосноос юм ноолурлах ширхэгтийг ялгасан. Хоньныхоо ноосны ноолурыг ялгаж аваад болтоны зориултад дараагц юм гаргасан. Дан маягаар сүлжин, давхар маягаар сүлжиж ингээд гаргасан байж байгаа. А инновац бол тэр чиглэлд одоо нарийн одоо ноосон бүтээгдэхүүн үйлдвэрлэхэд даавуу үйлдвэрлэлийн чиглэлд бол бас суурь нь бүрдчихэд байна. Хөнгөн үйлдвэрийн салбарын түүхэнд гэх юм бол ноолууртаа бараг дүүцэх үү. Дараа пейжсэн тохиолдол бол одоо манай энэ бол анхны тохиолдол. Хоньны нос бол цаг хугацааны явцад хамгийн шалгарсан түүхийд. Тиймдээ ч дэлхийд хоньны носны ач тусыг шагшин магтах болжээ. Хоньны носоор далайн гаралтай бүтээгдэхүүнийг тээвэрлэхэд тусгаарлагч болгох, хүнсний хөлдөөгчийн оронд ашиглах, нас барсан хүнээс ялгардаг үнэрийг шүүх байдлаар ч хэрэглэх зэрэг шин хэрэглээ дэлхийд бий болсоор байна. Одоо өнөөдөр Шангрила гээд худалдааны төв дотор тэнд яг одоо манай энэ дараапаар загварлаг бүтээгдэхүүн хийгээд өлөгдсөн байж байгаа. А дэлхийд дээр бол юу хийж ийнө гэхээр одоо нөгөө 50,000 долларын костюмч байдаг шүү дээ нөгөө үнэтэй брендинг те тэр костюмний даавууг хоньны носоор хийж байгаа. Хоёрдугаар болохоор одоо ер нь улс орнуудын нүүр цараа гэдэг бол дотоодын үйлдвэрлэлийн хүчин чадал дотоодын үйлдвэрлэлээр яг юугаа ингээ үйлдвэрлээд бусад гадаад улсуудад нүүр бардан байх хэрэгтэй. Биднес зис алт гэж ярихаас илүүгээр Монголын ноос ноолор гэж ярих хэрэгтэй байхгүй. Одоо нойр гэж яриад шүү дээ тийм ээ. Нойронд бол одоо ноосон хувцсыг өмссөн хүний одоо тэр нөгөө унтах гэд өмнө сэрвэлддэг хугацааг болоод 4 минутаар багасгаж ийн гэд. Энд бол ноосон бүтээгдэхүүн бол одоо маш чухал байна гэдгийг бол одоо тогтоогод ноос бол яг тэр бичил орчныг үүсгэж байна. Дээрэс нь одоо хамгийн сүүлийн үеч бол амтныг бас зовоохгүйгээр массажлах замаар ингэж авдаг ингэхэр их амтныг жаргааж ингэж ноос үсийг авж ингэж ятгал их ээлтэй зөөлөн технологи гэж ярилцдаг. Гэхдээ манай улс үүнээс өмнө хоньны носоор Улаанбаатар, Эрдэнэт, Дорнодын үйлдвэрүүддээ 10,000 гаруй хүнийг ажлын байраар хангаж, тухайн үедээ 300-аас 400 сая төгрөгийн хялгасан ширхэгтийн агуулмжтай төрөл бүрийн бүтээгдэхүүн үйлдвэрлэж гадаадын 10-ад оронд гаргадаг байсан. Харин энэ салбар 1990 он гарсаар уналтанд орж, олон жилийн дараа ийнхүү дэвшилтэт технологиор эргэн сэргэж байна. Өмнөхөө мартаагүй уудлан дээшлэх, өөрийг санаачлах үйлдвэрлэгчд байгаа нь сайн хэрэг. Тухайн зөвлөлт бодлос бол маш өндөр технологи, маш олон жилийн судалгаатай цэмний үйлдвэрлэлэр бол дэлхийд бол гайхдаг юм л байсан. Биднэр бол тэднээс техник технологи оруулж ирээд зузаараас нэмгэн даавуу хүртэл боловсруулдаг үе цаг үе байсан. Гэхдээ түүхий эддер бол биднээс ирсэн өөрчлөлт гэх юм зайлшгүй зах зээлийн чамаараа. Тэгэхээр манад бол сүлжимлийн 2-р үйлдвэр гэдгээд байсан, нэхэмлийн үйлдвэр гэж байсан тэр бүгд маань бол тэр нарийн ноосыг химийн ширхтээ холиод бүтээгдэхүүн хийж ирсэн. Ноос маань нэг хэсэг бол ер нь 2000-ад оны үед буурн дээрээ хаяад нүүдэг нэг тийм эмгэнэлтэй мэдээлэлтэй байсан үе. А тэр үеэс яг нь ноосны үйлдвэрүүд хамтарч ажилласан. Тухайн үед ч гэсэн ямар дүгнэлт байсан гэхлээр цэм ийм дараапны чиглэлд манай хоньны ноос тохирохгүй юм а зөвхөн эсгий хевсэл хийхэд болох юма гэсэн дүгнэлт байдаг.
Тэгэхээр байгаа юм ашиглаад ийм хэмжээнд хүрсэн гэдэг нь өөрөө маш том дэвшил. Би яг одоо хөнгөн үйлдвэрийн судалгаа хөгжлийн хүрээлэн дээр ирээд байна. Тэгэхээр энд хамгийн сүүлийн үеийн судалгааны ажлуудыг хийдэг. Жишээлбэл 10 жилийн өмнө олвол 600 ширхэг үсэн дээр 2 цагийн турш судалгаа хийхэд ганцхан үр дүн гаргаж авдаг байсан бол одоо харин 1 минутанд 100,000 ширхэг хоньны носыг ашиглан чухал чухал үр дүнгүүдийг гаргаж авдаг болсон юм байна. Ялангуяа сүүлийн үед хоньны нос ноолуурыг ашиглан одоо хуурамч бүтээгдэхүүн ихээр гарах болсон юм байна. Тэгэхээр хяналт шинжилгээ гэдэг хамгийн чухал энэ бүхнийг дагаж инновац үйлдвэрлэл бас явж байдаг. Тэгэхээр дэлхийд дээр байгаа 1 тэрбум хоньноос Монгол хоньны нос онцлог бүтц шинж чанараараа юугаараа өөр гэдэг юм бэ? Манай Монгол хоньны нос чи өөрө жигд бус шүү дээ. Дөрвөн төрлийн үстэй ноолуур, хүмүл ус буюу хялгас ус, тэгээс сор ус, завсар ус гэсэн ийм дөрвөн төрлийн уснаас бүрддэг байгаа. Хайрс гэдэг юмных нь хооронд нь байдаг. Бичил агаар болвол тэр дулааныг одоо шингээж байдгаар энэ нос бол одоо дулаан. Бид нар одоо энэ дөрөв 500 дахин үсгэж одоо хайрсныхын хэлбэр төрсөөр би одоо үзэж байна л да. Өөр хоорондоо ингээ углацсан мэтлээ энэ хайрсны хоорондох зайнууд нь ингээ яманы ноолуураас арай илүү ойрхон ойрхон байдаг. Цагаан хоньноос нь бол ингээд цагаан гарч иж байна. Хар хоньноос бол энэ өнгө гарч ирж байгаа. Хавар хоньноос нь. Аа тэгээд бус өнгүүдийн бүгдийн нийлүүлчих төр яг энэ яманы ноолуурын энэ өнгө бас гарна. Тэгэхээр ноосноос ихэд ийм 3 өнгө гарч байгаа. Энэ 3 өнгөөр холиход дахиад 9 өнгө гаргаж болж байгаа байхгүй юу? Натурал өнгө тийм. Тэгэхээр энэ ширхэг тус бүрдэн онцлогтон тохирсон бас өрөөц бүтээгдэхүүнүүдийг үйлдвэрлэх бол боломж байгаа. Миний энэ барьж байгаа энэ бол 30% ноолууртай, 70% хоньны ностой. Энэ бол хүн барьад үцгэд бараг ноолуур шиг адилхан. Тэгэхээр энэ хамаагүй хямдхан. Энийг хийгээч гэдэг нь Японууд л зөвлөж гээсэн. Аа тэгээд энэ ноосны ноолуур гэж яриад байгаа нь бас дэлхийд бараг шинэ нэр төрлийн түүхийд. Жишээлбэл энэ ховцсон үйлдвэрлэл дээр ноосон бүтээгдэхүүн нь Австралийн нарийн ноосон носыг дийлэнх хэргэлдэг. Тэрнээс онцлог нь нөлөө манай Монгол хоньны нос зөөлөн чанартай. Тэр Австрали хоньны ноосонд бол энэ ноолуур гэж байхгүй. Тэр зөвхөн хялгаслаг шин чанартай. Зүгээр л урт ургаад байдаг. Шинжлэх ухаан технологийн судалгааны дүнд нос, ноосон бүтээгдэхүүний эмчилгээний болон урдчлан сэргийлэх чанарыг нь олон улсын судлаачид нэн илрүүлсээр байна. Манай Эрдэмтдч Дунд Говь аймгийн сайн цагаан хоньны носыг нас хүйс тус бүрээр нь ялган бэлтгэж, эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэх зэргээр ашиглалт сайжруулалтыг төрөл бүрээр хийж байна. Тэгэхээр энэ дээр ямар шин чанарууд илүүж ихэр одоо бага насны тийм ээ охин төлөг болон одоо эр төлөг ни ноосондох ноолуурын агуулмж нь бол арай их 42%. За тэгээд үүнийгээ дагаад бас мөн тэр ноолуурын ширхэгт нь бол нарийн болж ирсэн. Миний хайжууд олон өнгийн утас өрөөтэй байгааг үзэж та бүхэн харж байгаа бах. Манай улсын хувьд жилд 400-500 тонн утсыг импортоор оруулж ирж хэргэлдэг. Бидэнд байгаа нөөц боломжийг ашиглах юм бол бүрэн дүүрэн энэ үйлдвэрлэлийг сэргээх юм бол утсыг бид өөрсдөө үйлдвэрлэх боломжтой олон зүйлийг өөрчилж болох одоо байдал эндээс харагдаж байгаа. Үйлдвэрлэл хийдгүү усуд бол ердөө л тэгэл гуйлахч болно шүү дээ. Биднээс өөрсдийнхөө ховц сунарыг эд жуух бүтээгдэхүүнийг өөрсдөө үйлдвэрлэж өөрсдөө хийж чадахгүй юм л дандаа импортоор орж ирнэ. Одоо чөлөөл Америкээс орж ирж байгаа тэр жимс жимс гэн байна. Франц, Италиас орж ирж байгаа гадны дотны ховцснууд байна. Биднес хитрхийг мод өгдөг, хитрхийг брэнд өгдөг. Гэтэл нэг эсрэг талтаа Монголын үндэснийхээ үйлдвэрлүүдийг цаамаар яг дампууруулаад байх үндэс нь болдог. Улс орон бол гэр бүлийн олонлог. Үр хүүхдээ бид бусдын гарыг харахгүй, би даасан амьдралтаа байгаасаа гэж хүсдэг. Гэхдээ улс орноо ийм байгаасаа гэх бидний чинь хүсэл нүдэнд харагдахаар ил тод байгаа болов уу? Маргашиг магад 7 уулын цаатахыг сэрж харах Монгол хүний ухамсар яагаад
барагцсаар, багацсаар байна вэ? Тэр чинь юм. Хуучин хувцсыг задлаад, хогийн энэ хувцнуудыг шинэ аваад, хим цэвэрлэгийн дүгэл задлаад дахиад хувцс хийчихдэг. Манай наран тул дээр яагаад юм хямдхан байгаа чинь? Тийм л учиртай шүү. Түүнээс хятад жингийн юмнууд та нар үнтэн шүү. Ирээн дээр тийм л юм зарж байгаа. Ер нь. Ганган дэгжин бардамнал хөөр цөглөлийн нүдний шилний цаанаас бодит байдлыг харахад хэцүү. Үнэн гэвэл энэ салбарт хийж бүтээж байгаа нь байхад хүний нүдсийн дутагдалч харанг дэлдэж байна. Хитгэн хүний өөр хоорондоо булаацалдаж байна. Инженеруудын хүсэлт бол хүний нөөцийн эрэлт их байна. Хүнээ нэгч юм. Одоо тоног төхөөрөмжөд сул зогсолт их байна. Энэ хүмүүсийн инженер бол жилдээ нэг 5 хүн мэрэгжлийн их сургуульд мэрэгжлийн ангитанд элсэж орж явах жишээтэй. Монголоо хөгжүүлээ, Монголынхаа бас баялаг дээр бас нэг бизнес хийгээд явчих гэсэн мэрэгжлийн бус усууд энэ салбар руу сүүлийн хэдэн жил бол төрж орж ирсэн. Гэвч эцээс мэрэгжлийн инженер тэрнгийн ажилтан гэдэг чинь хамгийн чухал. Уул нь бол засгийн газраас дэмжиж энэ эрэлттэй засгийн газрын мэрэгжил болон тэргүүлэх мэрэгжилд оруулдаг байсан. Сүүлийн тогтоолоор харин хасаа хийсэн нэг эсрэг нөгөө талдаа үйлдвэрлэгч нар бол сүүлийн бүр ямар сандаа эрэлттэй болоод үйлдвэрийнхаа сайн тэргүүлэх ажилчдыг өөрсдөөсөө санхүүжилтэд гаргаж сургах тохиолдол ч гарч ирж байна. Хонины носоор биднес чинь нэгмэл болон сүлжмлийн зориултаа хоёр үндсэн гол ангиллаар ээрмлээ үйлдвэрлэв. Зориултаас нь хамааруулаад нэмгэн болон зузаан сан бол утсаа ингээд номерээр нь өөр хийж байгаа юм даа. Жишээлбэл одоо энэ бол 121 номер яваа. Дан эрдтэй хонины нос утсаа. Энэгээр биднес одоо гадуур холтоны дараах болон зарим үед бол хонины нос хүнжил адиал гэж үздэг шүү дээ. Тэрийг нэг үйлдвэрлэхэд гол үг. Энэ одоо 642 номерын утас байна. Энэ 64 номерын утас. Тэгэхээр энэ утасны номерын тоо дээшлэх тусмаа энэ утас нарийсна. Энэ утас нарийсах тусмаа хийж байгаа бүтээгдэхүүн энэ даав нэмгэн болно. Гэхдээ Монголд нөгөө нэг нарийн утас нь хөгжөөгүй урд нэг үйлдвэрлэдэггүй болохоор тэрний төрлийн тоног төхөөрөмж тэрийг ашиглах байгууллагууд маш цөөхөн байдаг. Маш цөөхөн байдаг. Тийм учраас одоо бас их хэмжээгээр үйлдвэрлэж одоогор бас чадахгүй байна. Дээрээс нь төр засгаас бас боломж олцоо гэж харж мэддэг усууд нэгэд цуг суугаад ингээд ярилцаад хийх юм бол уг нь энэ салбар маш богино хугацаанд баялаг хөрвдлөх боломжтой гэж боддог. Энэ 100% ноос гэвэл шинжилгээ нөхөн 100% ноос гэж гарч чинь. Урдаас орж ирж байгаа утсыг 100% гэж байгааг нь үзэхээр зэрэг 50% ноостой. 50% нь гэж байгаа нь 25, 10% ноостой. Бусд нь юу байх вэ гэхдээ зэрэг нөгөө полиэстер, акрил гэдэг химийн ширхтүүд. Тэд нар чи юу юм хтер зэрэг гялгар цаас байхгүй. Зүгээр нэг таймлаад ийх юм бол нэг гялгар уутан дотор байгаа л гэсэн. Тэр бол ямар ч амьсгал юм байхгүй. Нос бол тэгэхэд одоо бүхэл тэр хүний арьс чинь бол амьсгалдаг эрхтэн шүү дээ. Тэрний одоо тэр хэвийн амьсгалдах нөхцөлийг нь бол хангаж байгаа учраас бол бид нар цаашдаа энэ носон бүтээгдэхүүнэл одоо ашиглах хэрэгтэй. Аливаа улс орныг тодорхойлогч хүчин зүйлсийн нэг бол хувцас байдаг. За энэ хувцас нь бол тухайн улс орны ахуй нөхцөл, байгаль цагуур, хөдөлмөр эрхлэлттэй мөн холбоотой байдаг. Япон улсын одоо хүмүүсийн өмсөж хэрэгэлдэг хувцсны хувьд ярих юм бол материал нь торго, хөвөн, за хулс байдаг. Тэгвэл манай улсын хувьд бол түүхий эдэн маш баялаг хоньны нос, нодорн бүтээгдэхүүн. За эрдэмтдийн инновац шингээсэн, технологи шингээсэн маш олон бүтээлүүд сүүлийн үед шинээр гарч байгаа. Тэр дундаа одоо хоньны нос нь сүлжмэл бүтээгдэхүүнээр 4 хувцас хүртэл бүтээсэн. Гэвч энийг бас нийгмийн хэрэгцээнд төдийлөн өнөөдөр ашиглаж чадахгүй зовсонг байдалтай байсаар байна. Монгол хоньны бүдүүн носноос 52-2-ын номерын утсыг Монгол нос гаргаад үйлдвэрлэв. Тэргээр нь манайх сурагчийн 4 хувцсыг хийсэн. Сурагчийн 4 хувцсыг бол нэг хоёр төрлөөр анх санаачилж хийжсэн. Нэг нь болохоор гаднад формын хувцс, нөгөөдөр нь болохоор доторх жилет, майк гэж. Нэг нь сүлжм, нэг нь ихмэл. Үндэсний үйлдвэрлэлийг хөгжүүлье гэд тэгээд энийг ингээд хийгээд эхэлсэн. Тэгээд энэ тун удахгүй
тухайн үеийн засгийн газар унаад тэгэл дараа өөр намын засгийн газар гарч ирээ ингээд энэ яваагүй. А маш том зах зээл дээр ажлын байр маш олон бүрдэх боломж байсан. Тэгээч яг тийм зорилгоор бүх жижиг дунд үйлдвэр хооронд нэгдээд тэгээд кластер мэргэ ажилласан. А гэтэл энэ ажил бол ямар ч үр дүнгүй болоод зогссон. Тэгээд энд оролцсон бараг ихэнх аж ахуйнууд бүгд өрөнд оролцсон шүү дээ. Жил бүр ерөнхий боловсролын сургуульд 200 мянган гаруй хүүхэд сургуульд элсэн ордог. Тэдний өмсдөг 100% нейлонын дүрм тувцсыг ноосны агууламжтай чанартай хувцсаар солих. Өөрсдөө өмсөж зүхэ хийдэг болыг их үндэсний үйлдвэрлэгчдийн оролдлого, гордлого бүтсэнгүй. Эрх үйлдвэрт том нээлт болсон энэ ажил, энэ инновацийг нэвтрүүлэхэд бид өөрсдөө чөдөр чагтуулж, нэгнийхээ хийснийг дэмждэггүй харлахан байдал нь улс орныхоо хөгжлийг үр хөвгтөөч хохиросоор байна. Дээдсийн явдал цэх бол ард иргэдэд тустай, дээлийн шилэг бүх бол эдлэгэнд нэмэртэй гэдгсэн. Манайха одоо эдлэн үйлдвэрт шүү. Тэг би шаранда Монголд энэ даава гаргаад дахиад өөрөө эдлэн үйлдвэр гаргаад тэгээ би энэ брендийг гаргасан юм шүү. Уг нь бол Монгол улс одоо аль нэгэн нам 4 жилийн бодлогоор биш. Ийм үйлдвэр, ийм боломж гарсан болоод энийг бидний хөгжүүлэл цаашаа явах бол ийм л одоо ингэжэж бидний хөгжих үндэслэлтэй. Үйлдвэрлэгч нар бол хийх боломжтой гэдгийг ямар ч байсан батсан. Одоо ноос хагас ноосон даавуу сурагчийн дөрөв төвцний чиглэлээр хийгээд гаргаад ирсэн. Гэр тусмаа метрийн давуу хийнэ гэдэг бол маш их том ач холбогдолтой. Нэг талаас нь төв хийдэ ашиглаж байна. Энэ нь малын нөгөө амьдын эдийн засгийн үзүүлэлтийг нөлөөлж байгаа шүү дээ. Нөгөө талаас нь болохоор оюудлын материал хийж гэнэ гэдэг чинь манай олон оюудлын үйлдвэрүүд өөрийнхөө эх орны ийм 100% органик бүтээгдэхүүнээр үйлдвэрлэлийг хөгжүүлэх, үйлдвэрлэл брэндүүдийг хөгжүүлэх суур нөхцөлийг нь манайх бүрдүүлээд өгч. Цар тахлын үеэр хил хаагдхад импорт зогсож хүнсний нөөцийн хомсдолд орж байсан бид үүнээс сэрэмж сэхэ авсангүй. Амгүй мэт дор бүрний чимээгүй явах бид бугшсан бухимдлаар дүүрэн нийгмийн шүмжлэт ч яах вэ? Бидний оролцоол энэ бүгдийг өөрчлөн. Ядарсан ч унсан ч дахиад л босдог үндэсний үйлдвэрлэгчээ хэрхэн яаж дэмжих вэ? Хийчихсэн зүйлийг нь хэрхэн өргөх вэ? Өнөөдөр дэлхийн зах зээл дээр хоньны ноос ноосон бүтээгдэхүүний эрэлт хэрэгцээ маш өсөж байгаа. За хоньны ноос бэлтгэлээрээ тэргүүлэгч улс орнуудыг дэлхийн эдийн засагчид, шинжээчд хоньны нуруунд ирэх эдийн засагтай улс орон гэж үнэлдэг бол харин манай улсын хувьд энэ салбарын хөгжил мэлхийн өсрэлтийн үнсэлттэй гэсэн одоо тодорхойлолтыг авдаг. Тэгвэл улс орнууд үйлдвэрлэлээ анхаарч байгаа энэ цаг үед манай улс үйлдвэрлэлээ хэрхэн хөгжүүлэх вэ? Одоо энэ утсыг хийнэ гэдэг бол дэлхийн технологийн хаан гэж одоо ер нь бол яригддаг. Энийг технологийн эзэмшээд тэгээд явуулна гэдэг бол тийм амархан биш. Энэ ноос нолуурын үйлдвэрлэлийг цааш нь хөгжүүлнэ гэж одоо бодох юм бол манай одоо улсын хэмжээнд бүр улсын бодлогоор одоо эрх үйлдвэрийг л барих хэрэгтэй. Одоо энэ эрх үйлдвэрийг бол 15 жилээс 20 жилийн хугацааны хөнгөлтэй зэйлийн бодлогоор явж иж энийг авч явуу гэхээс биш. Манайх шиг 1 жилийн хугацаатай, 2 жилийн хугацаатай. Тэгээд жилийн 15-6% хөвтэй зээлэр явах ямар ч боломж байхгүй. Одоо хамгийн ойрын шиг хятадууд гэхэл биднес яг хөгжүүлэх салбарынхаа чиглэлд бол баг хүүгүү шахуу зээл өгч шүү дээ. Эн чинь бол биднес яг тийм зээл авсан усуудаа өрсөлдөхөл хамгийн хүнд. Ястаа энэ салбар Монголын энэ салбарт бол үнэхээр Монголынхаа энэ салбар хөгжүүлэх гэсэн сэтгэлтэй усууд нь л одоо зүтгэж байна. Экспортод гарах боломжоор л одоо хөгжнө үхээс биш. Бид нэр 3 сая хүнээ хангаад тэгээд хөгжнө гэдэг бол үнэхээр хөгжил биш л. Ялангуяа Оросын жишээлбэл ирж байгаа хүмүүс бол цэмбэр нь хатдан авах сонирхол аягүйх байгаа. Бид нарт маш их таалагдж байгаа. Тэгээд одоо жишээл миний барьж байгаа энэ дараап гэдэгт чинь ингээл гадны хатдан авагч нар өө энэ чинь нөгөө Zara H&M-ийн брэндийн бүтээгдэхүүнүүдийн пиджак хийдэг материал байна шүү дээ гэж байгаа байхгүй. Тэрхээр бид нар стандартыг нь бариад тухайн хэрэглэгчтэй зориулад үйлдвэрлэх бүрэн бололцоотой. Тэгэл ерөөсөө л ганцхан зангилаа болж байгаа юм бол энэ Оросын зах зээл рүү импортын татвар. Зангилаа болсон олон асуудал
энд би 1.20-оос 1.2-оос 1.5 кг нас авдаг. Малчид носоо үндэсний үйлдвэрлэгчдэд өгснөөрөө килограмм тутамд 2000 төгрөгийн урамшууллыг авдаг болсон нь нэгэн үе үйлдвэрлэгчдийг багахан тэнхрүүлсэн. Гэвч өнгөрсөн жилээс орлого нь 50 сая хүрсэн малчид 10% албан татвар өгдөг болсноор ий баримтаа шаардахгүй хятад чэнжүүдэд носоо тушаах нь их болжээ. Дахиад л үйлдвэрлэгчдийн нуруунд дэр ачаа ирсэн. Хэрэв өнөөдөр сурагчийн дүрмт хувцсны үйлдвэрлэл эхэлсэн ирчээрээ явсан бол бид цэрэг, цагдаа, төмөр зам, онцгой байдлын төрийн албан хаагчдыг дүрмт хувцсаар хангахын зэрэгцээ бусад улс орныг дүрмт хувцсаар хангах бүрэн боломжтой байсан. Ийм халаглал үйлдвэрлэл эрхлэгчдэд өдөр бүр төрдөг. Учир нь эдгээр дүрмт хувцсны материалын стандарт ноосны холиотой байх шаардлагатай ч манай улс өнөөдөр хүртэл төсвөөс тогтоосон үнэнд тохируулах байдлаар гадны хямдхан материалыг эдгээр хувцснуудад ашиглаж байна. Бид нар Япон, Солонгос, Хятадын үйлдвэрүүдээр зөндөө явж исэн. Тэгэхээр кластерын системээр л явж ич хөгжиж байгаа. Тэр кластер гэдэг нь би бол энэ утсыг хийгээл болох байхгүй юу. Энээс цааш надад юм хийх шаардлага байхгүй. Би энэ утсаал төгс хийх ёстой. Төгс хийх ёстой. Дараагийн үйлдвэр нь энэ утсыг аваад даавууга хийдэг. Дараагийн үйлдвэр нь даавууг нь аваад тэр оюумл бүтээгдэхүүнээд хийдэг. Ийг ингэж л одоо хөгждөг юм байна. 2019 оны статистик мэдээгээр нийт импортын текстил даавуу, даавуу төс бүтээгдэхүүн 85 сая доллар орчим байсан бол 2022 оны жилийн эцсийн байдлаар 130 гаруй болжээ. Худалдан авалт сайжирсан мэт боловч үүний цаана үндэсний үйлдвэрлэл буурсан гэсэн үг. Гэтэл манай улс жилд бэлтгэлдэг 100,000 тонн нолуурынхаа 80,000-ыг самансан болон угаасан хэлбэрээр Хятад улс руу экспортлдог. Үнгүй бэлгэлж байгаатай адилхан. Харин үлдсэн 2,000 тонныг үндэсний үйлдвэрүүд ашигладаг. Жилийн жилд он гармагцал үйлдвэрлэгчид түүхий эдийн хомсдолд ордог. Хятад улс өөрсдийн дотоодын ноос нолуурын нөөц дээрээ манахаас авсан түүхий эдээ нэмж үүгээрээ дэлхийн ноос нолуурын 50% хангах буюу зах зээлийг атгаж байхад манайх түүхий эдийнхээ 20%-аараа 48% нь хангадаг. Ухаж бодоод нэхэж санах зүйл дэндүү их байна. Яманахын ноолуурыг бид нар одоо угаагаад аваа явчихж байгаа шүү дээ. Тэгэхэд бид нар самандаг болоход ямар хэмжээний ажлын байр бий болох вэ? Ямар хэмжээний валют бүрдэх вэ? Ер нь бол угаа самансанаа өгчих бол үнэхээр хайран. Угаагаад самансан ноолуурын үн ерөөсөө 1.2 дахин л нэмэгддэг. Та тэгж үтсэн л дээ шууд угаагаад самнаад гаргахад гаргаснаас тийм ээ шууд эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлээд гаргах хоёрын хооронд ямар ялгаа байна гэхэд нэг жилд ойролцоогоор 9.8 тэрбум төгрөгийн алдагдaltaй байна гэдгийг бас бид нэр тэр нэг эдийн засгийн өнлөмжийг тодорхойлохдоо бас тийш тооцож гаргаж ирсэн. Австралийн хувьд бол түүхий эдийн бэлтгэлийн тогтолцоо хамгийн сайн хөгжсөн газар. Одоо энэ нэг Бэржийн хөдөлთაа эдэр бол маш сайн. Одоо нэг микро ноосны зөрүүн дээр 10 долларын зөрөө гарддаг газар байхгүй юу? За Итали улс байна. Үйлдвэрлэлээрээ бас мөн инновац Европод бол хамгийн өндөр төвшингийн одоо нарийн даавуу үйлдвэрлэлээрээ Итали улсд эргүүлж байна. Тэдгээр улсуудын бэлтгэлийн системийн суурьшуулмаар байна. Бэржийн тогтолцоонд энэ чэнжин гээд энэ гараас гар дамжсан түүхийд үн цэнэ өгөхгүй байдлыг бол халмаар байгаа байхгүй юу? Ер нь бол олон улс дээр бол түүхийд бэлтгэх биерж, түүхийд бэлтгэх хоршооч гэдэг юм тий. Тэр малчин тэрийг өөрөө хариуцлагатайгаар бэлдэж одоо үнийн ялгаатайгаар борлуулж чадчихдаг одоо даваадлт. 1-р зэрэг, 2-р зэрэг, 2-р зэрэг гэдэг юм уу тий. Энэ нь өөрөө хоош ороо багтай, хялгаас амгуулж багтай. За нөгөө талаараа малаа угаадаг тий. Самнахаас өмнө хялгасаа ялгахаас өмнө угаалгадаг байх. Тэрнийгээ дагаад одоо бичил бит паразит бактериуд бас багсдаг байх жишээ тий. Сүүлийн үед анзаарахад малчид бол ноосыг хоёрдогч ашигын чиглэл хараад байгаа. Ерөөсөө махах гэдэг. Махны яг үгээр илүү нугламтай, махны гарт сайн, жин татчлын үйл болоо гэдэг өнцгөөс хараад байгаа байхгүй юу? Хоныг ингээл нуруугийн дамнуулаад хайр найргу боддог. Тэр нь юуны будаг байдгаа гэхээр модны будаг, төмрийн будаг, хамаагүй будаг. Тэр будаг бол үйлдвэрт ирээд үнэхээр технологийн явцад хатаад
барьцалтаад нөгөө ноосны үндсэн шин чанарыг алдагдуулаад хог хаягдл болгож байна. Ер нь бид нар бас туршсан нэгэн үндэсний байгууллагын хөдөлмөр эрхлэлт хэмжих төслөөр хоньны ноосныг ингээ хяргадаг болгоё ширэн гээд. Тэгтээ автомат машинаар тий. Ингээд яхад бол хүний хөдөлмөрийг хөнгөвчлсэн нэг чадвартай багш нар сургагч багш нар бол 1.5 минутанд хяргачихж байгаа бүтэн хоньыг. Ноосны ашиг шимийг өсгөх тал дээр бодлогоор энэ хөдөө аж ахуй яамч байт юм уу? Эдийн засгийн хөгжлийн яамнаас бас бүсчилсэн тийм хоньны аж ахуйнуудыг хөгжүүлэх тал дээр бол сүүлийн үед бас чиглүүлэх тийм шаардлага гарч ирээд байгаа. Боломжийн алдахын зовлонг үйлдвэрлэгчид сайн мэднэ. Улирлын шинж чанартай түүхийд болох 30 мянган тонн хоньны носоо үр ашигтай эцсийн бүтээгдэхүүн болгох, үндэсний үйлдвэрүүдийн жилийн нийт хэрэгцээний 65-70% тэнцэх хэмжээтэй энэ нөөцөө дотооддоо улам бүр нэмэгдүүлэх, авч үлдэх, энэ бүхний суурь их үндэс болсон малын үржлийн ажилч энд зайлшгүй сөхөгдөнө. Төр засгийн ултай тогтвортой шийдвэр туйлширлаас төв тэнцвэрлэл рүү эргэж харах хурц хараа хаана байна вэ? Тэгэхээр яг энэ түүхийд бэлтгэлийн асуудал гэж яриад байгаа мөртлөөнөө тэрэн дээр яг тогтвортой тэр түүхийд үйлдвэрлэл бий болгох тэр ажил бол ерөөсөн Монголд орхигдчиход байна гэж үзээд байгаа байхгүй юу? Италиас бүр энэ эрмэл утасны үйлдвэрийн хүмүүс манай үйлдвэрийг ирж үзчихэд энэ дунд говь руу явж очиод нэг 1000 яматай айлд очиод үзсэн. Харин үржүүлэг буруу байна яа. Яагаад үгсэн чинь тэнд нөгөө төрөл бүрийн өнгийн яманууд байж байгаа байхгүй. Тэгэхээр л энэ цагаан бол цав цагаан л хар бол хав хар, бор бол боб бор л байх. Маш их хөрөнгө зарцуулсан удаан хугацааны ажил байх ёстой. Хуучин бол байсан, одоо бол бүх мал ирлээс чинь дийлэнхтэй ерөөсөө бүдүүн наастай болчихсон. Манад үржүүлэгдэж байгаа хоньны 90% бүдүүн бүдүүтэр ноост хонь байдаг. За яг нь нарийн нариутэр ноост хонь нь бол нэг 10% эзлүүлнэ. А гэтэл одоо нөгөө малчин болгон өөртөө үрчлэх ажил хийдэг. Та бүхэн бүгд мэдчихэ. Намар болохоор л хэлтгчийн хуц ухааны одоо эрэлт гардаг. Зүй аймагт байгаа тэр үзмчин хуц. За эсвэл бол тэр баг үйлдвэрийн хуцыг л авъя. Техник хэрэгсэл өндөр хөгжиж учраас богино хугацаанд нөгөө тийг зөвлж авчраад тэр хаа хэвсэн увсад очоод нөгөө малаа сайжруулж ийн гэд ингээд тавьдаг. А гэтэл эн чин манай Монгол улс чинь өөрөө байгаль цаг уурын олон бүс бүслүүрт байршдаг учраас яг тухайн бүс бүслүүртэй л оршин тогтнож байгаа тэр мал тухайн ашиг шимэл өгч чаддаг. А харин бүс нутаг дотроо бол болно. Одоо говийн бүсэд байгаа хониудыг тийм ээ одоо үндсэн сайжруулагчаар одоо өөр сэргэлдээ орших аймаг сумдын хониноос хуцуудаа авч ашиглах ч гэдэг юм уу те энэ юмнууд бол бас боломжтой. Бүтээгдэхүүн маань тогтвортой үйлдвэрлэл явагдаж өшөөч бас технологи наривчлан шинжлэх юм боломж нь олддог байгаа. Тоонд биш чанар руу хөөцөлдөж чадах юм бол бид нар түүхийг маш сайн чанартай бэлтгээд түүгээр үйлдвэрлэлийн дамжлагад гарц өндөртэй те тэгээд шин чанар өндөртэй эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэх боломжийг бий болгох бүрэн боломжтой. Манай улс ажил эрхэлдэг 4 хүн дутмын 1 буюу 305,1 малчинтай. Өнөөдөр малчин таны үйлдвэрлэгчдэд өгсөн хоньны ноос, түүхийн эд, таны охины сурагчийн дүрмт хувцс, таны хүүгийн пальто дээл болж эргэж очдог. Энэ гинжин хэлхээний бат бөх түгжээ нь чанартай түүхийн эд. Танаас их орон эхэлж, таны гараар улс орны хүч тэнхээ болсон үйлдвэрлэлийн тоосог өргөддөгөө гэсэн үг. Жижиг дунд үйлдвэрүүд бүгд боломж хүлээж байна, бас хамтралыг хүлээж байна. Бэлчээрийн хоньны аж ахуйгаа тордож хөгжүүлэх, тоо бус чанарт анхаарах, ноосоо өмөрөх өмөлзөллөөр мөнхийн хоёр хөршинхөө дунд бид хэрхэн хүл тэнцэн босох вэ? Хөгжлийг дөтлөх, инновацийг нэвтрүүлэгчд үйлдвэрлэгчтэй түлхэх биш, түшээд аваасай. Шинжлэх ухааны ололтыг улс орныхоо нөөц боломжтой уялдуулан үйлдвэрлэлийг эрчимжүүлэх, хоньны ноосыг бүрэн ашиглах, за тэр дундаа хийж болох бүхнийг хийх дотооддоо үйлдвэрлэх боломж бидэнд байна. Технологи, инновац байна.
Үйлдвэрлэгчид ажлын байрыг хэдэн зуугаар нэмэгдүүлж, Монгол хүний нүд сэтгэлийн галыг асаасан бүтээгдэхүүн үйлдвэрлэх эрмэлзлээ гээгээгүй байна. Харин тэдний хөлөөс чулуу зүүж биш, хоцролгүй хамт зэрэгцээ татлах төр засгийн дэмжлэг тууштай бодлого энд өгүүлэгдсэн хэвээр байна.